байхгүй юм бол? Одоо ингэсгээд ирэх байлгүй дээ. Үгүй тэр яах вэ? Өнөө өглөө дайн самун гэж өмөрч аваад өглөө үнэгээ сааж аваад үнэнийхээ нэг хөх тастаа ирсэн. Гээ чаавас. Тэр нэг муухайтай хурдан дуусаасай хайртай хүнийхээ бараа харах юмсан. Харин тийм ээ. Хизээ нэг дайн дуусч амар тайван цаг ирдэг юм л доо. Эргэн тойрон эмэгтэй хүн харсаар бол бологдоод бөөлчих нэ би. Харин тийм ээ. Йоо. Үеийнхэн залуудыг хизээ харах юм бол. Одоо манай сумж ерөөсөө 3 эрэгтэй хүн байна. Хоёр нь 70 гарсан өвгөн, нэг нь 10 настай өвгөн. 10 настай өвгөний хөөхөө тэр чинь. Захиа тавьжгүйгээ. Шаа ирж байна. За захиа ирсэн байна. Өө хөөхий. Захиалээ, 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 захиалээ. Хатгаас захиалээ, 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 захиалээ. Баруунаас захиалээ, захиалээ, захиалээ. Удахгүй дайнаас тэгэлээ. Хатгаас зах байж л үржигч, өгөн шүү үржигч. Ямар амар дагдаг юм бэ та одоо байж. Наа үржигч. За гялада мэдөө. Яа. Йоо. Ямар муу өгөхгүй царайт ирд. Ямар амар юм захиа өгөх болгон дандаа ингэ төсөлтүүд хардаг шүү дээ. Танаа хүн чинь тэнцээс үзүүлж өгч гисэ. Тийм үү? Тийм. Удахгүй дайн дуусах юм баха. Дайн дуусч нэг цаг ирнэ гинтээ. Ээ, баярлалаа минь ээ. За за за. Хей, та шинэ үсгийг хичээл сууж ил та. Би юу? Хүү яшиг дайны ажигт ажигч чи би одоо шинэ үсэг сураад явах. Миний дүү сурцсан байхад болоо. За за бид алия болгон та нарын захиаг байнга уншиж өгөөд байж. Нэг өдөр би очиод өгвөл одоо яах юм болж байна. Үгүй үг л бидний өмнө орж очиж жоох юм чи. За за нэрээ ой манай голынхаа халах гол ястаа үзүүлж өгч гинэ. Тийм үү? Яаж юм? Халах гол ерөөсөө манай голынхоо байлж байгаа гэж шээ. Манай голын ахнар л бус дээрөөсөө байлгүй амраад байж байгаа юм баха. Тэрээ ой. Тий. Манай голынхоо чи өдөрт нэг хүн өдөрт 100 япон цааш харуулах нормтой гэж шээ. Өө, норма биелүүлж гинүү? Хүү норма бол давуу биелүүлдэг гинэ. Ястаа мундаг шүү. Ястаа мундаг. Тэгээд нэг хүнд ерөөсөө 5 сумд өгдөг гэж байна. Би гайхаад байдгийг. 5 сумтай байж өдөрт яаж 100 юм цааш харуулах юм? Тий. Тэний юм аа. Хавхаар байдаг юм болов уу? Өрхтдөг юм болов уу? Магадгүй шүү. Манайхан ч нэг янз бүрийн өргө зэр зэвсэг их муутай байдаг юм хаа. Нөгөө японочууд ч юм бол яах вэ? Өөдөөс нь танк баг зэр зэвсэг ихтэй юм чи тэгэл танкаараа барих манайхан яадаг гэж сэлмээ бариад өөдөөс нь шунгаа орчдөг гэж шүү дээ. Тэгэл сэлмтэйгээ өрдөө өөдөөс нь давж ороод танк дээр нь гарч байгаа танкын номголгоо дотор сэлмээ хийж байгаа эргүүлээ ажиллах гэж. Танкын номголгоо сэлмээ хийгээл 5 усууд дургал 5 тишээгээ зураад ундаг гэж шүү дээ. Хүй. Тэр танк гэдэг нь одоо худаг шиг байгаад байна. Одоо нэг тийм танктай л юм байд юм шиг. Чиг таш үү? Яа. Гэхдээ тэр дотор ороод бас байж идэг Японод мөр тэнэгэ. Их хүчтэй гэсэн. Тийм үү? Хайрын шалшаал юм байдаг. Манайхан тэгсэн танк баримталсан гэж сонссон уу? Юу сонсоогүй ямар бас сонсдог юм. Нэг танк баримтлаад нөгөө чи яаж зогсоогоо мэдгүй их хүчтэй юм тэр чинь яаж баримтлах зогсоогоо мэдгүй тэгсэн манай голын нондоо тэгсэн байгаа чөдөрлөө хийж байгаа гэсэн. Зүг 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 зүг. Тэр хайнаг шиг би чөдөрлөө хийж яаж хайнаг чи явах юм? Явахгүй шүү. Тий. Одоо манай голынхаа эрэхтэй нэг хүн 10 японд ирсэн. Зөө зөө. Яах ч юм? А? Яах ч юм? Амтэрч малаа харуулах гэж аахгүй юу? Вай. Зарцаал. Уусаа хүрхтүүдийг тэгж яах хэрэгтэй. Зүг. За тэр ихэд Японд хурдан ирээсэй. Тэгэх юм бол би нэг малаа харуулчихсан. Тэгэхгүй бол одоо ихч одоо уг чамаар захиагаа уншуулад байж юм байна шүү. Тэгтэл ч одоо нөгөө малын хараас явах гээд. Хүш. Ихч байгаа захиаг уншиж өгөөрэй заа юу. За за тэгээ навчих. Баяртай навчих. Баяртай. За за удахгүй дайн дуусах юм бол мөнгө оёо. Харин тийш дээ би. Нэрэ хандгай төмөр хаас хүүгээс захиа ирсэн байлээ. Өө Би тэрээ. захиаг нь уншихгүй явж байгаа. Өө за. За за баяртай урьж Ой, агч. миний дөө нааш. Юу? Чи дөө өдөж байгаа захиаг уншаад өчтгөө. Байлия. Яа. Таны захиаг уншихад надад том том үний юм гараад ирдэг юм. Зүгээрээ минь дөө. Таны захиаг уншихад ичээд байдаг юм аа. Лавгаагч яаж яхад амар амар сонин сонин бичээд бүр хамаг биеийг шар ус босгоод байдаг юм. Зүгээрээ зүгээр. За байлия Үй, байлия. үй. Их чинь гуйж штэ. Минь дөө их чинь уншаад өчгөлдөө их чинь нөхрийгээ санаад хэцүү штэ. Тэгүү. Та тэгээд захиа уншуулах шиг юм бол тэгээд шагл багл урамшуултын Үй нөгөөд. байгаа. Эди хараа. Аа. Ингэж хуглаад хоёр шиг орно гэж бодсон шүү бай. Хэрэгтүүл чадчих шүү бас тэр. Тоондоо гол нь биш ээ, чанарандаа баймаар байна штэ үрж агч. Одоо би ер нь 10 баруун дээр уншихгүй болж байгаа шүү. Одоо юмны үн өсөөд ер нь одоо домбо яотон мотогоор уншихгүй бол одоо сүүлийн удаа шүү заа юу. Тийм үү. За за их чинь дараа явах би явах юм заа юу. За за за. За маа. Та тэгэл хангуйхт хэлээрээ. Юу ч. Бити хамаагүй том үний бичиж явуулж вэ. Дунд нь уншиж өгч байгаа шагаа ичээд байдаг юм аа гэх. За за. Тэгэхгүй бол одоо би нэр их бага наснаасаа та хоёрын захиаг уншсаар байгаа нэрээ том үний амьдрал руу их дорчих шнэ. Би дотор бөөн мэдээлэл өргөн мэдээлэлтэй болж эхэлж. Тийм. За юу гэж байгаа юм бэ? За. сайн байна уу? Миний хамгаас хайр хонгорхон өсвөө минь ээ. Аха. Битээ ингээд дундуур дураад байл та. Яа. Чимээгүй сонсолтоо. Яа ч вэ? Дундуур дураад би жиргэнүүдэд байх юм. За за за. Чимээгүй сонслоо энэ лавгаахыг юу гэж байгаа юм бэ одоо? Чи минь сайн л сууж байна уу? Би чамаагаан маш их санаж байна. Аха. За тэгээд чинийхэн хун цагаан хүзүүг Яа. Нэг нэг аймаг аймаг давны юм гараад ирлээ. Яа яа. Тэс үрдэгч би энэ хэсгийг уншихгүй орхиод идэх үү? Яг үн тэг. Та өөрөө нөхөд ойлгоод байгаарай заа юу. Би тэр хэсгийг уншихгүй За, шүү. За тэгээд ингэж юм. Чинийхэн нарийнхан туйхан бэлгүүсээр Тэд тэр лавгаа байлж гин үү? Байлж байгаа шүү дээ. Байлгүй дэмий болоо юм бодоод байж юм хаашаа одоо онд одоо тэгээд Вэ. юу бичиж үржээг яа юу явуулах вэ гэлээ. Тэгээд дэмий болоо юм бод. Тэр японочдод цааш наруулахад тулалдахад яадаг вэ? Энэ гоо юу тулалдахгүй байгаа хөө. Тулж байгаа, тулж байгаа. За тэгээд ингэж юм юу гинэ? Хурдхан чам дээрэн очоод хоёр бөмбөр аа аа энд нэг уншаад байхад чи малгадөө. За тэгээд ерөөсөө үүд явдалсаад байх чи малга ерөөсөө нэг. Нөгөө бичдэг юмнуудаа лавгаах бичсэн байна. Тэгээд энэ ингээд энэ оо энэгээр бүр зөндөө одоо байна уу бүр. Унших залгаа ерөөсөө бүр бүр. Нилээсэн явсараа байгаад за тэгээд төгсгөл дээр нь юу гинэ? Чамаагаан чангаас чанга тэврэн Яа. Намайг нэг ав. За, баярлалаа минь. Өөрөө болохоо нэг их. За тэгээд би дахиж уншихгүй шүү. Жигч. За, за, за. Би одоо нэг хоёрын захиг уншсаар гад талаараа их мэдээлэл болж байна. Хэний. За за өнөөдөр чи яасан халуун өдөр вэ? Бүр ам цангаад. Хүү чи уухгүй надыг. Хүү. Юу вэ? Химээ арх уучих юм. Яа яа таваа амдаг. Та Нэрмэл байсан шүү дээ минь. Яасан? Үгүй яасан бүр чи. Би ерөөсөө юм архиуд үзээгүй шүү дээ. Аа хотод халуун өргөд эхэллээ. Ийм ордон үйлчлэг юм байх та. Яаж юм? Аа нэг сонир болоо зориг ороод байгаа чи. Шууд халах гол руу очиод тулалдмаар чи. Нэг сон. Лавга юу нэрх юм болоо да. Ирдэггүй яадгийг. Бараг тэндээ умааны байдныхан болох хаа. Хүү хүү яа. Өөр өөр нэвтгээ аяа одсон дээр байгаа. Сураг сонсох нэг лавга ахтын дээр Японы тагнуулч бүсгүйтэй уулзаад байгаа сурагтай шүү дээ. За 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 за. За би ер нь явъя. Энэ ястай амар сонир болоод юм байна. Ууд ууд хоёр нийлээд эхэллээ. За за би явлаа шүү. Би хандгаараа морио яалаа. Нөгөө морь хоосон хоосон морь ингээд бариад За байгаа. тэгээ. Би ямар хоосон морь унж явдаггүй юм чинь. За баярлалаа урьж чи хандгаараа явлаа шүү. Болоостой яваарай. Дараа чи дахиад чи уншиж өгнө урьж чи. Баярлалаа минь. Сүхээ хайгаад олдгүй дээ. Ам ангаа байдаг. Өнөөдөр энэ нарны халууныг хэлэх үү? Нэг сүхээ олчвол түлээгээ хаглаад цай чамаад уучих юмсан. Найл сайхалтын хүүхдүүд уг нь бүх айл ороод ирдэгсэн өнөөдөр халуун өдөр болохоор олон усанд шумбцгаагаад л бөмөн сайхан байх шиг байна. За бай зүү. Сүхээ манай хэрэг хараагүй. Аа. Сайн онда. Өө хөрхи. Одоо бүр ингэж мэдлдэг болсон уу? Доошлоор өгөө. Одоо бүр ах захаа алдаад аа. Чи чи одоо хүй. Угаа чамаас чи шинэ арх үнэртэд явчих юм. За энэ ходог дээр явжсэн чинь Үржээ ахиаг шахаад уухгүй гэсэн чинь ууцгаа гэд согтоожгаад одоо яах гээд байгаа юм. Энэ ял хамтанд арх өгдөг нь яаж юм болов? Үржээ хаа байна? Ходог дээр байгаа. Энэ яасан тарихгүй муу тусуу. Энийг ер нь хэлий байж. Энэ яасан юм бэ? Хандгаа хайц хайц хайц. Ирээний хооронд илжиг бууж ороод гэдэг. Би өөрөө үржээтэй очроо олчихноо. Тэгээд лавгаас салж байгаа баха. Оо, толгой нь бүр эргэцэрсэн юм байна. Өнөөх нь тэнд нэг Япон хүнтэй суусан гинэ. Тэгээд үржээх нэг одоо ер нь бичиг номтой хүн бараад чиж шиг мэдгүй. За, сонио сайхан юу байна даа хүүхэ? Одохгүй дайн дуусна гиндэ андгаа. Төмөр хас маань захиа ирсэн. Миний хүүгээс захиа ирсэн үү? Тий. Яг ялаа гэж. Үгүй тэгээ хүүг аль түрүүний уншиж уншихгүй миний үуч одоо янз янз юм яриад л одоо байгаад. За, удахгүй дайн дуусгаар манай голын ах нар бүгдээрээ ирнэ гиндэ хандгаа. Хөрх юм за. За, хингэж байгаа ба. За, зэрэг зэрэг зэрэг. Яава хүүхэ? Өсгөнүүд нь хоорондоо холдоод эхэлж байна. Зайлгүй. Юу байж хагархай ган наа болсон юм чи. За, Миний хөө согтчоод тэгж яахгүй юу? Нүдэ том бүлтэлж харж байгаад сайхан дуудаад өгөх юм. Ингэж бод уншиж. За, ингэнэ. Сайн байна уу? Миний сайхан ээж сайн сууж байна уу? Сайн саяжин сайн л сууж байна. Хүн эх орныхоо төлөө тулалсаар л байна. Миний хүү чинь зоригтой хүү шүү дээ. Өнөөдөр хүн 3 Япон цааш нь харуулсан. Яа ашгүй гэж ашгүйг нь маань вэ. Хэцүү зүйлүүд тэднийг цааш харуулж явах хэрэгтэй. За тэгээд юу? Марцнаас ээжээ хүн онгоцны нисгэгч болсон гэж. Миний хүү чинь миний хүү чинь онгоцны нисгэгч болсон уу? Тийм ээ, төмөрөх маань онгоцны нисгэгч болсон ээ. Яг л гэж. Яг л яг л. Хүү маань онгоцны нисгэгч болсон. Адгаа адгаа адгаа. Яг л. Адгаа талгаа ингэж ярьж чадахгүй тийм нүдний юм бүрэлцээд байл та. Бүр ирээлчдүүлээд байна. За за эмээ миний хүү эндэ. Яг л яг л гэж. За тэгээд ингэнэ. Удахгүй ээжээ. Хүн тан дээрэн онгоцоороо нисээд очино. Таны хүү төмөр. Яг л энэ. Яа миний хүүхэд нь, яа өргөн, яа эрдэнэ шиг өргөн. Миний хүү чинь онгоцоор ирэх юм байна. Шинэ шүү дээ. Хээ, ямар сайхан хэрэг вэ? Гэхдээ одоо тэг хүү маань онгоцоороо хүрээд ирдэг. Тэгсэн манай энэ жижиг сумын хаана бууна? Хаана? Танаагаас тэр онгоц багтахгүй байх та. Том л ид байгаа л та. Том л юм байгаа бах та. Хандгаа. Энэ баруун талын уулан дээр болохгүй байна. Яасан? Баруун талын уул чинь мод ихтэй болохгүй. Харин энэ зүүн талын уулан дээр бас болохгүй байна. Яасан? Зүүн талын уул чинь хад асах ихтэй байхгүй хандгаа. Харин энэ урдах чулуутын хөндөө дээр буувал буун да боохгүй боохгүй тий. Баг боохгүй байна дөө. Чи яасан амны бэлэггүй хүүхэд вэ? Энэ сайхан том хөндөд буухгүй дээ хайшаа зайлхий чи. Хандгаа. Тэр чулуутын хөндөж тээг болон чулуунууд нь харин энэ хөндийн бүх чулуу бүгдийг дүүчих юм бол төмөр ах маань онгоцтойгоо нисэж ирээд буу. Аа мөн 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 мөн. Чулуу тээг болдог байх нь шүү. Аа. За за за. За за би явдаа хандгаа. За гялалаа хүүхэ. Эмээ хүүгээ шагнах гэсэн чинь бэлэг байдаг. Зүгээрээ хандгаа. Төмөр ахын зэргээ зэргээр атга атга голиож хөрөөгөө доо хүүхэ. Би төмөр ахыгаа ирэхээр онгоцонд нь суугаад явнаа. Хамгийн түрүүнд хүүгээ суулганаа. Миний хүү юу хайсан? Морио яалаа. Морьгүй ирсэн баха. Өө морьтой ирсэн юм. Хаана яалаа? Морь харагдаагүй дээ. Үгүй морьтой ирсэн. Морьгүй ирсэн. Үгүй за хоосон мориор ярьж байхгүй юу да? Андгаа би ямар юмныхаа жинхэнэ морь унж явах вэ? Өөр хийдүү. Хоосон морь юм уу? Тийм. За тэгвэл ямар хамаа байдгийг чи. Морь унтсан байгаа биш үү? Ирээд би морьноос буугаагүй. Буугаагүй, буугаагүй. Чи морьтойгоо л буугаад байгаа мал тэрүүнээс хойш. Оо! Үрдээ намайг амар согтооч байна. За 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 тэгвэл ингээд бариад ингээд. За би явлаа хандгаа. За тэгдэ. Дараа захиа ирүүл уншиж өгнө хандгаа. Ийм ялах байж мөн эрдэм намтай мондог хөө шүү. За одоо ингээ ангаага зогсоод тахгүй шүү. Энэ чулуутын өндөний чулуу тэг нэг болдго юм бол одооноос эхлээд түүгээд эхлээ юун тэр цай зүү мантаа зүгээр хүүгээ эрэхтэн зэн зэн. Энэ явдлаас хойш 2 сарын дараа хардаа хизээ дуусах юм бол тоо. Их цаг хизээ ирдэг юм бол тоо. Хизээ юу вэ? Хизээ дуусах юм байгаа юм. Өнөөдөр чи захаа ирдэг өдөр мөн байгаа. Хүүгээс минь нэг захаа ирэх байхаа. Аа захаа гэснээс өвгөн нэг сайдын үнэ авлаа. Аа за Сайн шүү гэж сайхан юм аа. За. Нэг юм байна. Бух мордуулахаар тангачаад ойр төрөхгүй юм уу хог? А чи Баруун аймгаас аваа юу хөө? Тэгсэн. О Баруун аймгийн тэгдэг хөө. Чи яаж мэдчих? Манай чавган цус залуудаа тэгдэг байсан хөө. Энэ тэнэг хог шүү. Адуу мад яж юм хүн болоо явж байж. Баруун аймаг л бол Баруун аймаг хөө. Э. Одоо хөгжингөөр яваад байгаа. Чив шиг зогсоод байгаа. Чив шиг би яг яаж яах хөө? Өө чи гутал мудлаа өмсдөг юм уу яа? А? Гутлаа өмсдөг юм уу? За бидний худлааг өөрөө дугаараа чи. Гуталтай гад байгаа шүү. Өө чи гутлаа өмсөөг байна хар хөөе. За сайхан туудаг өхөө юм ачаа нэр. Оо, удаа тэр юм нэрэ гутал үү байх хөө. Бори сая чига гутал өмсүүлээд хаа гэсэн өмссөн байна. Аагаа шал ороод байсан. Даач нэг дороос сийгээд байсан баг. Танаа ажил үндэггүй шүү. Гэтэ би танаа гэрийн гадаа мортой очоо мориноосоо бууж чаддгүй. Амьд амьтан байвал дуу даах гэж ачи чи оруулсан чи гараад ирдэ. Яаваа гэсэн амьд амьтан адгаа өвөө байна гэж солиод юм хог. Тэггүй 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 тэггүй. Тэггүй мөтөч явгаа. Сая би жалхан дотор гидсээ бүрхээ сууж яасан их. Тэгсэн чи гэр дотроос манай аж Монгол улаас улсын төрийн дуулалт дуулаад би сандарч босож зогсож дуусгачаа буцаа суулаа. Таны Одоо чи надад чаа энэ шагаагүйтэй найздвал хичнээн насан жацаа гэж эрдэм ном хичнээн сайн байна. Манай аманд юм сурахгүй байх. Эй, Эй дэй дэй хүү э? Уянтай хүү байгаа юм да. Захиалаа, захиалаа, захиалаа. За сайн нутгийн өнөр. Сайн. Аялтай юу миний хүү? Тавлагда. Удахгүй дайн дуусна гинэ. Манай гол ах нар ирэх юм баха. Дайн. За энэ таних. Одоо нэр чин дайн биш ээ. Зүгээр мөргөлдөө миний хүү сайн сонсож ав. Жинхэнэ дайн чин 21 онд боллоо шүү дээ. Тусгаар тогтнолын төлөө тэмцэж явлаа. Одоо анхны долоо анхны долоо гэж ярьдаг. Анхны долоо чи анхны 9 байсан шүү дээ. 9-өө? Тэ. Хоёр нь яасан бэ? Хей хөө. Хоёр нь бид хоёр тэ. Тэ. Тэ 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 тэ. Тэ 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 тэ. Та хоёр ч хувьсгалж байсан юм уу? Тийм ээ. Өдөө ямар хувьсгал биш тариатай нэг. Хоёр алмасчиг юм явж ирсэн шүү. Хувьсгал тариатай байсан юм аа байсан юм. Бид хоёр анхны долоогийн тоонд нь орж чадаагүй маа. За. Анхны 9 нууц бүлгэм хуралдаад лааны гэрд сууж байлаа. Яг тэр үеэр бодоо намайг эрхмээ босоод портокол хөдлөө гэхгүй юу? Би босоо авдарны ёроол цуугаад портокол хөдсөн тэр хооронд урн тоо авчихгүй юу? Тий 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 тий. Наад чинь лааны гэрд бүртэлчээд харагдаагүй юм. Би яг цай сомроод аяг авах гээд тонгоо хооронд бөксөлөөг бүр тааваа явчихав. За болтгоо болтгоо тэр тоонд нь орчихгүй дээ. Тэгээд тэр чинь тэгээд ганц удаа л тоо авдаг байсан юм уу? Дахиад аваагүй юм уу? Тоо мэддэг нэг л хүн байсан. Тэр нэг л ирсэн манаас. За за за. Нэр хандгаа захиас төмөрхөөс би уншихгүй явчих. Яг л Энэ ханд гиснээс эви бүхэл хөндийн чулууг 2 сарын турш түүлээ. Улаан гараараа би гөм доорсон байдаг. Тэгдэг нь яаж байгаа юм? Кристиан мэдгүй. Ямар хамуурсан толгойд тэгдэг хэлдэг вэ? Эвэт. Хүн амтнаа сург сонсох нэ. Шага. Чамааг л одоо тэгж хэлчих юм үнэн үү? Худлаа юу? Би тэр чилээгүй баха. Би ч бичиг намтай хүн тийм юм ярихгүй дээ. Миний хөөр нь ярихгүй дээ тийм ээ. Би ярихгүй дээ. Ярих юм биш дээ. За би очиж асууя та. Тэгээ учрыг нь олоорой миний. За баярлалаа. Миний хүү эргэж хоёр хөгшний захиаг дуудаараа. Гой бурлаа те. Санаа зовлох юм аа. Чи. Анхны долоо чинь 10 байсан гэж байгаа хөө. За нэг нь тийм. Манай чавгац байсан. За уцаараа ч юм уу. Яагаад тоонд оруулж ах чи юу вэ? Манай нохоо хүртэл цагиргалаа гадаас. Цолоо цолоо. 11 ч байж болно. Боллаа. Чолоотой хөндийн чолоог бүгдийн нэг тийш нь болгоод 90 хэдэн овоо босгоо тавьчлаа шүү. За хүү маань удахгүй ирээл гайхах бах та. Миний муу ээж чинь энэ том хөндийн чулууг ганцаархнаа түүгээ цэвэрлжлээ гэж үг адил. Үнэмшихгүй л бах хаа. Нэг гинэн дээлэл юм болгочлаа. Хандгай! Оо хандгай энэ юм уу? За. Таны би сайн уу? Мэндэ хүүхэ. За. Хөөх. Наад гарц нь юу болов вэ? Уян яг арьсан зулчсан. Яг энэ яг вэ? Улаан яриа бол наа дээл хунраа юу болгов тэ хандгай. Өө энэ өвдөрсөн. Хүмүүс ярих нэ. Таныг энэ урдах чулуутын өмдийн бүх чулуунуудыг түүгээд байна гэх юм. Тэгдэг нь яаж вэ? Харин түү гэхээр л түүсэн юм ээ. Хэн тэгж хэлсэн юм? Чи өөрөө надад тэгж хэлээд. Би одоо хамаарч дургад биш тийм юм ярьж явмааргүй юм. Хизээ тэгж хэллээ. 2 сарын өмнө. Тэгдэг чинь аа согтуудаа аваа хийсэн биз дээ. Хүүхэ. Энд түүхгүй ёстой байсан юм уу? Түүнээ түүх юм байна. Оо за за за. За төмөрхөөс мань захиалстай. Ээ гэлээ. Мөн 2 сар тагчиг болчиход хичнээн их санаа зовсон гэж санана. Удахгүй дайн дуустдаг нь. Яашгүй яашгүй. За миний хөө сайхан дуудаад өгөөрэй. За ингэнэ. Миний үр мэндэ эви мэнд чихрээд ирлээ. За. Өөр хангай аймгийн 30 ус сумын харьяат тувсан овгтой төмөрн эх орныхоо төлөө эрлэхээр тулалдаж яваад Үгүй яагаад тагчиг болчих вэ? Тулалдаж яваад онгоцны хоёр нэг гинүү ирэхгүй гинүү дарга нь зөвшөөрөхгүй байгаа юм болов уу? Баатар болж гинэ. Эрлэхээр тулалдаж яваа төмөрөх маань улсын баатар болсон байна. Хандгай. Төмөрөх маань улсын баатар болсон байна. Төмөрөх маань баатар болжээ. Миний алын чинээх нь ялах үр минь улсын баатар болсон байна шүү дээ. Хөөх юм уу аав амьд минь байсан бол хичнээн их баярлах байсан бол одоо тэнгэрээс хараад баярлж байгаа бах та. Хүүн баатар болсон байна шүү дээ. Аргал чулуу хоёрыг андуурн түүж би хүүгээ сандгаа. Арг савар хоёроо зөрүүлэн байж би хүүгээ сандгаа. Тэмээ тэмээ үлсийг тэнд нь цацтал би хүүгээ сандгаа. Тэртээ их тэнгэрийн хаяанд цав гартал би хүүгээ сандгаа. Хүүгээ мөн ч их санах юм да. Овоодоо миний хүү. Нутгийнхандаа дуулах юм. Нутгийнх маань бас баярлах бах. Би чинь ийм эрдэн шиг хүүтэйгүй шүү дээ. Тамнэ миний хүү улсын баатар болсон байж шүү. Тамнэ миний хүү улсын баатар болсон байх. Тамнэ миний хүү улсын баатар болсон байх. Тамнэ. Өдөрт яаж 100 юм цаашлаар байна. Тий. Тэний юм аа. Хавхаар байдаг юм болов уу? Өргөтгий юм болов уу? Магадгүй шүү. Манайхан ч нэг янз бүрийн өргө зэр зэвсэг их муутай байдаг юм хаа. Нөгөө японочууд ч юм бол яг вэ өөдөөс нь танк баг зэр зэвсэг ихтэй юм чи тэгэл танкаараа барих манайхан яадаг гэж сэлмээ бариад өөдөөс нь шунгаа орчдөг гэж шүү дээ. Тэгэл сэлэмтэйгээ өрдөө өөдөөс нь давхиж ороод танк дээр гарч байгаа танкын номголгоо дотор сэлмээ хийж байгаа эргүүлээ ажиллах гэж. Танкын номголгоо сэлмээ хийгээл 5 усууд ургал 5 тишээгээ дураад ундаг гэж шүү дээ. Хүй. Тэр танк гэдэг нь одоо худаг шиг байгаад байна. Одоо нэг тийм танктай л юм байд юм шиг. Чиг тааш үү? Яа. Гэхдээ тэр дотор ороод бас байж идэг Японод мөр тэлгээ. Их хүчтэй гэсэн. Тийм үү? Хайрын шашаал юм байна. Манайхан тэгсэн танк баримталсан гэж сонссон уу? Юу сонсоогүй ямар юм сонсдог юм. Нэг танк баримтлаад нөгөө чи яаж зогсоогоо мэдгүй их хүчтэй юм тэр чинь яаж баримтлах зогсоогоо мэдгүй тэгсэн манай голын нондоо гэсэн байгаа чөдөрлөө хийж байгаа гэсэн. Зүг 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 зүг. Тэр хайдаг шиг би чөдөрлөө хийж яаж хайдаг чи явах юм. Явахгүй ш. Тий. Одоо манай голынх эрэхтэй нэг хүн 10 Японд иргэсэн. Зөө зөө. Яах ч юм? А? Яах ч юм? Авчиж татаж мал харуулах гэж байгаа байхгүй юу? Зарцаал. Уусаа хүрхтүүдийг тэгж яах хэрэгтэй. Зөв. За тэр ихэд Японд хурдан ирээсэй. Тэгэх юм бол би нэг малаа харуулчихсан. Тэгэхгүй бол одоо их чинь одоо уг чамаар захиагаа уншуулад байж юм байна шүү. Тэгтэл одоо нөгөө малын хараас явах гээд хүш их чигээ захиаг уншиж өгөөрэй заа юу. За за тэгээ навчих. Баяртай навчихч. Баяртай. За за удахгүй дайн дуусах юм бол мөн гоёа. Харин тийш дээ. Нэрэ хандгай төмөр хас хүүгээс захиа ирсэн байлээ. Өө тэгээ. Би захиаг нь уншихгүй явж байгаа. Өө за. За за баяртай урьж. Үй миний дөө нааш. Юу? Чи дөө ихчийнхаа захиаг уншаад өчтгөө. Ойлё. Яа. Таны захиаг уншихад надад том том үний юм хараад байдаг юм. Зүгээрээ минь дөө. Таны захиаг уншихад ичээд байдаг юм аа. Лавгаагч яаж яхад амар амар сонин сонин бичээд бүр хамаг биений шар ус босгоод байдаг юм. Зүгээрээ зүгээр. За ойлё ойлё. Үй үй. Их чинь гуйж штэ. Минь дөө ихчтэй уншаад өчгөлдөө их чинь нөхрийгээ санаад хэцүү юм штэ. Тэгүү. Та тэгээд захиа уншуулах шиг юм бол тэгээд шагл багд урамшуулдаг Үй нөгөө. байгаа. Эди хараа. Ар. Ингэж хуглаад хоёр шиг орно гэж бодсон шүү бай. Хэрэгтүүл чадчих шүү бас тэр. Тоомдоо болдон биш ээ, чанарандаа баймаар байж тээ үржиж. Одоо би ер нь 10 баруун дээр уншихгүй болж байгаа шүү. Одоо юмны үн өсөөд ер нь одоо домбо яотон мотогоор уншихгүй бол одоо сүүлийн удаа шүү заа юу. Тийм үү. За за их чинь дараа явах би явах юм заа юу. За за за. За маа. Та тэгэл хангуйхт хэлээрээ. Юу ч. Бити хамаагүй том хүний бичиж явуулж вэ. Дунд нь уншиж өгч байгаа шагаа ичээд байдаг юм аа. За за. Тэгэхгүй бол одоо би нэр их баг наснаасаа та хоёрын захиаг уншсаар байгаа нэрээ том хүний амьдрал руу их дорчих шин. Би дотор бөө мэдээлэл өргөн мэдээлэлтэй болж эхэлж. Тийм. За юу гэж байгаа юм бэ? За. Сайн байна уу? Миний хамгаас хайр хонгорхон өсвөө минь ээ. Аха. Бити ингээд дундуур дуурайд байл да. Яа. Тимээгүй сонсолтоо. Яа ч юм. Дундуур дуурайд би жиргэнүүдэд байх юм. За за за. Чимээгүй сонслоо лавгаахыг юу гэж байгаа юм бэ одоо? Чи минь сайн л сууж байна уу? Би чамаагаан маш их санаж байна. Аха. За тэгээд чинийхэн хун цагаан хүзүүг Яа. Нөгөө нэг аймаг аймаг давны юм гараад ирлээ. Яа яа. Тэс үрдэгч би энэ хэсгийг уншихгүй орхиод идэх үү? Яг үн тэг. Та өөрөө нөхөд ойлгоод байгаарай заа юу. Би тэр хэсгийг уншихгүй шүү болоо. За тэгээд ингэж юм. Чинийхэн нарийнхан туйхан бэлгүүсэн Тэд тэр лавгаа байлж гин үү? Байлж байгаа штэ. Байлгүй дэмий болоо юм бодоод байж юм хаашаа отоонд одоо тэгээд Вэ. юу бичиж үржээг яа юу явуулах вэ гэдэг. Тэгээд дэмий болоо юм. Тэр японочдод цааш наруулахад тулалдахад яадаг вэ? Энэ гоо юу тулалдахгүй байгаа хөө. Тулж байгаа, тулж байгаа. За тэгээд ингэж юм юу гинэ? Хурдхан чам дээрэн очоод хоёр бөмбөр аа энэ нэг уншаад байхад чи малгадөө. За тэгээд ерөөсөө үүд явдалсаад байх чи малга ерөөсөө нэг. Нөгөө бичдэг юмнуудаа лавгаах бичсэн байдаг. Тэгээд энэ ингээд энэгээр оо энэгээр бүр зөндөө одоо байна уу бүр. Унших салгаа ерөөсөө бүр бүр. Нилээсэн явсараа байгаад за тэгээд төгсгөл дээр нь юу гинэ? Чамаагаан чангаас чанга тэврийн Яа. Давай нэг ав. За баярлалаа минь дөө. Өөрөө болохоор нэг их. За тэгээд би дахиж уншихгүй шүү жигч. За за за. Би одоо нэг хоёрын захиг уншсаар гад талаараа их мэдээлэл болж байна. Хээ. За за өнөөдөр чи яасан халуун өдөр вэ? Бүр ам цангаад. Хүү чи уухгүй надыг. Хүү. Юу вэ? Химээ арх уучих юм. Яа яа таваа өмдөг. Та Нэрмэл байсан шүү дээ минь дөө. Яасан? Үгүй яасан бүр чи. Би ерөөсөө юм архиуд үзээгүй шүү дээ. Аа хотод халуун өргөд эхэллээ. Ийм урд уулздаг юм байх та. Яаж юм? Аа нэг сонир болоо зориг ороод байгаа чи. Шууд халах гол руу очиод тулалдмаар чи. Нэг сон. Лавга юу нэрх юм болоо да. Ирдэггүй Бараг тэндээ умааны байдныхан болох байхаа. Хүй хүй яа. Өөр нэвтгээ аяа одсон дээр баха. Сураг сонсох нэг лавгаалтын дээр Японы тагнуулч бүсгүйтэй уулзаад байгаа зурагтай шиг өөрчилж. За за за. За би ер нь явъя. Энэ ястаа амар сонир болоод юм байна. Ууд ууд хоёр нийлээд эхэллээ. За за би явна шүү гэж. Би хандгаараа морио яалаа. Хоосон хоосон морь ингээд бариад аваа. За тэгээ. Би ямар хоосон Өнөөдөр фронтоос захиа ирдэг өдөр үсттэй. Харин тийм. Тэгээ ягаад нэг ч хүн байхгүй юм бол? Одоо ингэсгээд ирэх байлгүй дээ. Үгүй тэр яах вэ? Өнөө өглөө дайн самун гэж өмөрч аваад өглөө өнөөгөө сааж аваад өнөөнийхөө нэг хөх тастаа ирсэн. Гээ чавас. Энэ нэг муухайтай хурдан дуусаасай хайртай үеийнхаа бараа харах юмсан. Харин тийм ээ. Хизээ нэг дайн дуусч амар тайван цаг ирдэг юм л доо. Эргэн тойрон эмэгтэй хүн харсаар бүр бологдоод бөөлчих нэ би бүр. Харин тийм ээ. Йоо. Үеийнхэн залуудыг хизээ харах юм бол. Одоо манай сумж ерөөсөө 3хан эрэгтэй хүн байна. Хоёр нь 70 гарсан өвгөн, нэг нь 10 настай өвгөн. 10 настай өвгөний хөөхөө тэр чинь. Захиа тавьжгүйгээ. Шаа ирж байна. За захиа ирсэн байна. Өө хөөхий. Захиалээ, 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 захиалээ. Хатгаас захиалээ, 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 захиалээ. Баруунаас захиалээ, захиалээ, захиалээ. Удахгүй дайнаас тэгнэ. Хатгаас зах байж л үржигч, өгөн шүү үржигч. Ямар амар дагдаг юм бэ тоо байж. Наа үржигч. За гялалаа мэдөө. Яа. Йоо. Ямар муу өгөхгүй царайт ирд. Ямар амар юм захиа өгөх болгон дандаа ингэ төсөлтүүд дээр авдаг шүү дээ. Танаа хүн чинь тэнцээс үзүүлж өгч ирсэн. Тийм үү? Тийм. Удахгүй дайн дуусах юм баха. Дайн дуусч нэг цаг ирнэ гинтэ. Яа, гялалаа минь. За за за. Хей, та шинэ үсгийг хичээл сууж ил та. Би юу? Хүү яшиг дайны ажигуул ажиг чи би одоо шинэ үсэг сураад явах. Миний дүү сурцсан байхад болоо. За за би алия болгон та нарын захиаг байнга уншиж өгөө дээ. Нэг л өдөр би очиод өгвөл одоо яах юм болж байна. Үгүй үг л бидний өмнө орж очиж жоох юм чи. За за нэрээ ой манай голынхаа халах гол ястаа үзүүлж өгч гинэ. Тийм үү? Яаж яа? Халах гол ерөөсөө манай голынхоо байлж байгаа гэж шээ. Манай голын ахнар л бус дөрөөсөө байлгүй амраад байж байгаа юм байна. Тэрээ. Ой. Тий. Манай голынхоо чи өдөрт нэг хүн өдөрт 100 япон цааш таруулах нормтой гэж шээ. Оо, тэр нормо биелүүлж гинүү? Хүү нормо бо давуу биелүүлдэг гинэ. Ястаа мундаг шүү. Ястаа мундаг. Тэгээд нэг хүнд ерөөсөө 5 сумд өгдөг гэж байна. Би гайхаад байдгийг. 5 сум морин унж явдаггүй юм чинь. За баярлалаа урж ирсэн чи андгаараа явлаа шүү. Болоостой яваарай. Дараа чи захиаг чинь уншиж өгнө урж ирсэн. Баярлалаа мэдөө. Сүхээ хайгаад олдгүй дээ. Ам ангаа байдаг. Өнөөдөр энэ нарны халууныг хэлэх үү? Нэг сүхээ олчвол хүлээгээ хаглаад цай чамаад авчих юмсан. Айл сайхалтай хүүхдүүд уг нь бүх айл ороод ирдэгсэн өнөөдөр халуун өдөр болохоор олон усанд чумбцгаагаад л бөмөн сайхан байх шиг байна. За бай зүү. Үхэ, манай сүхээ хараагүй. Аа. За сайн уу анда. Өө хөрхи. Одоо боор ингэж мэдлдэг болсон уу? Доошлоор өгөө. Одоо боор ах захаа алдаад аа. Чи чи одоо хүй. Угаа чамаас чи шинэ арх үнэртэд явчих юм. За энэ худаг дээр явжсэн чинь үржээ ахиаг шахаад уухгүй гэсэн чинь ууцгаа гэд согтоочоод одоо яах гээд байгаа юм. Энэ яс хамтанд арх өгдөг нь яаж юм болов? Үржээ хаа байна? Худаг дээр байгаа. Энэ яасан тарихгүй муу тусуу. Энийг ер нь хэлий байж. Энэ яс За яасан юм бэ? Хандгаа хайц хайц хайц. Ирээний хооронд илжиг бууж ороод гэдэг. Би өөрөө үржээтэй очроо олчихноо. Тэгээд тэр лавгаас салж байгаа баха. Оо, толгой нь бүр эргэцэрсэн юм байна. Өнөөх нь тэнд нэг Япон хүнтэй суусан гинэ. Тэгээд үржээх нэг одоо ер нь бичиг номтой хүн бараад ч гэж шиг мэдгүй. За, сони сайхан юу байна даа хүүхэ? Одохгүй дайн дуусдаг энд андгаа. Яа. Төмөр хас маань захиа ирсэн. Миний хүүгээс захиа ирсэн үү? Тий. Яа гэлаа гэж. Үгүй тэгээ хүүг аль түрүүний уншиж уншихгүй миний үуч одоо янз янзын юм яриад л одоо байгаад. За, удахгүй дайн дуусгаар манай голын ах нар бүгдээрээ ирнэ энд хандгаа. Хөрхи.